Сиамби буюу сүмбэн алтуур гэсэн утгатай санскрит үг юм а. Тус улсын нийтийн тооллын 150-318 оны үед хүннүгийн дараа оршин тогтнож Төв Азийн бүс нутгийн нэгэн үе эзэгнэж цэрэг улсын харилцаанд томоохон үүрэг гүйцэтгэж байжээ. Сиамбичүүдтэй холбоотой түүхийн дурсгал байгуулагддаг хүннүс судлалын төвшөнд хүрдэг байна. За гэвч 2016-2017 он дараалан Сиамбитай холбоотой нэгэн сэдвт зохиол гарч өдгөө эртний түүхийн судалгаа эрчимтэй хөгжиж байгаагийн нэг илрэл нь энэ үйл явдал болж байгааг их сурвалжууд хэлж байна. Одоо Сиамбигийн мөнхнүүд олддггүй ховор байдаг. Ийм гэтэл одоо энэ дурсгал газраас одоо энэ дурсгал илэрснээр бол Монголын цагаан байсан одоо Сиамбиг үеийн тэр орон зайг нөхөөц одоо тийм том судалгааны эхлэл тавигдаж байгаа. За энд бол нийт 19 дурсгал байгаа. Тэгээ тэндээ бол хаад язууртны гэмээр 12 мөнхөн. Тэгээ жирийн гэдэг 5-6 жижиг мөнштэй. Бугын иврэл одоо хүннүгийн юм уу одоо оршуулгаас дараагийн үеийн оршуулгаас гардаг. Болохоос ч толгойтой гарсан тохиол байхгүй. Тэгтэл энэ өөрө бүтэн байх магадaltaй байгаа. Тэгээ буг бол угсаа монголчуудын том тотем шүтлэг байсан. Одоо хөрлөөс хаваалал бугу шүмэш шүгэл ингээ байж байгаа. Тэгээ үүдвч юм бас онцлог байна. Ерөөдөө энэ бунгууд уушлал алсаас налуусан үүдвчтэй байдаг бол энэ тэр бушныхаа зайнаас хамаарад ингээ доошо шатлаад ингээ үүднүүд үүдвч хийсэн. Тэр нь үрдэл одоо тэр 3 дахь шатны үрдэл нэг юм синтетик шиг маягтай ч юм уу тиймэрхүү байдалтай. Ер нь бол одоо сонин их одоо байна. Сиамбигийн үеийн хаад язгууртнууд хамгийн том хэмжээтэй бунханд булштайгаар онцлогоо. Одоогийн байдлаар бунхны хаалганы дотор талаас нэг бүтэн тарваг, хоёр аратан, нэг бугын толгой, хүний ирүү, төмөргөдлөл, хүрэл тогооны хэлтэрхий илрээд байна. Судалгааны багт Улаанбаатар их сургуулийн түүх археологийн ангийн 1-2 дугаар курсын оюутнууд багтаж байна. Болтавч хатугаас сайхан санагдна, гой санагдна. Одоо татлага 17 дахь хоногтоо явж байна. Практикаар үзэхэд бол ингээд шал өөр, илүү одоо толгойн тогтцтой гэх юм уу? Ингээд лекцэс илүү практик бол хамаагүй дээр байна л гэж хэлмээр. Бунханд булшийг судлахад аюулгүй байдлыг хангам бэхлэгээ хийх асуудлыг судалгааны багийнхан Дархуул аймагт хамтран хөрвүүлжээ. Мөн соёлын үеийн үндэсний төвийн сэргээн засварлах газраас олдруудын хадгалалт, хамгаалтын талаас нь зөвлөж байна.